Эй, ёо, юу вэ? Цаан тийж байна. За, тэгэхээр өнөөдрийнхөө амжилтгаар та бүхний харж байгаачлан Minecraft-ийн шинэ цуврал бичлэгийг эхлүүлэх болно. Тэгээд би энэ цуврал бичлэгээрээ 2 дүг тэгээ хамт хийхээр шийдсэн байгаа. Тэгээд манай 2 дүг хэрвээ мэдгүй бол яг одоо энэ дээр болон дээр гарч байгаа линкээр ороод миний бичлэг хийсэн влог бичлэг хийсэн бичлэг дээр манай 2 дүг их гардаг. Тэгээд тэрүүгээр ороод танилцж болно. За тэгээ ерөнхийдөө тийм байна. Тэгээд Minecraft-ыг тоглоно. Нийтдээ 10 гаруй цуврал тоглох байх. Тэгээд ямар ч Minecraft-ийн Minecraft-ийн гол утга учир болох одоо тэр Ender Dragon гэдгийг дуусгахснаар энэ хүү цуврал бичлэг маань бараг өндөрлөх байх гэж бодож байна. Тэгээд та бүхэн цуврал бичлэгтэйгээ хамтаагаараа тэгээд өнөөдөр нэгдүгээр цуврал эхлэе. Тэгээд тоглоом руугаа орцгаая. I'm a nice guy. Liquor in my cup, I got a really tough enough. Yeah, nurse strap. За одоо гурлаа яах вэ? Би бол Minecraft-ийн мэдлэг бол байхгүй. Джон бахта тэний pocket edition ингээ утсан дээр л тоглолт байсан. Ямар ч ихлэд мод олоо те. Бичгийг гаргахгүй бол түүний ярьж асуусан. Одоо тэгээ яах юм? Мод ингээл яадах юм? Модор нэг олон юм хийгээд байх юм. Модор зөв жот мод хийгээд шууд чулуугаа хийчих за. Энэ доошо шууд агуу харагдчих чинь. Pumpkin нар ч юу идвүлээ? Гэхдээ тэр чинь өвчтэй юм л шүү дээ. Яхаар өвчтэй. За. Юу лээ? Юу барьд? Юу барих? Аа, стик барих хэрэгтэй шүү дээ. А биш хээ. Эхлээд энийг бариад. Яа би бүр мартчихжээ. Гэт. Стик. Манай хоёрт дүр дуусчихнаас тэгсч би дүнгэж эхэлчихэд. Зэ. Энд доош агуу байна гэнтэй. Торч хэрэгтэй юм шүү шээ чи яхад. Ойшоо төмөр гараад ирлээ шүү дээ. За чи олсноор ухаж ухаж. Ой энд доош төмөр шүү дээ. Гэтэ яхаа төмөр илүүдэх гэж төмөр. Оо нэрээ энийгөр чинь авчлахгүй шүү те. Чи тэл кэс чулуу олболч л да. A few moments later. Шнөө нэг ямар юм блээ? Нэг сэлэн мэлхийн гээд тэр бокс жаа. Тэр чи хэрэгтэй юм шээ. Ой, наа ч юм бүр дараа түм бит гэсэн чи модтай гавчдаг гэж. Надад чулуу байгаад оромжлаад байгаа. Юу л яаж шалгах тийм аа. За, ингээд нэг чулуун пикэкстэй болоод аваа. Окей. Харин наад орч чинь нэг юу ийсэн? За, сэлэмтэй. За, оо харах болж тээ. Энэ агуу дотор ороод ихний шүн өнгөрөх юм уу? Агуу дотор ихтэй сейф байж чадах уу? Ош торч хэрэгтэй юм шүү дээ. Энд нэг аалзаа байна. Би энэ харддаггүй. Фух амар. Үй дотор чинь л зомби нэр байна. Яажчих миг гэж үсэж байгаа юм. Аха. Зүгүр зүгүр би гарчнаа. На хоол олох хэрэгтэй наа. Тэгээд бас
юу ич чулуугаараа чингүнэ юу нөө 100 жил юу жил Японыс өлөө тэр их чи аха а баа мөн ой би энд харахгүй мөртлөө нэг юм ухаад байгаа юм you what би энд харахгүй мөртлөө нэг юм ухаад байгаа юм ямар ч сан хөөрхөн бас юу олчлоо энэ агуучин бас гайгүй баялаг юм шүү оо ингээ өөр олчж байгаа нэг өдөр зүгээр дараа өнгөрлөө гэсэн оо зомби нар гараад ирсэн ба штэ үш тааяр тийшээ нэг юу харж гинөө миний явж байгаа зүгээр харцаа үш надад хоол хэрэгтэй юм би хурдан гүч чадхаа гэсэн штэ үш оо тийм юм юу яа яа Энд ч нэг юм барья наадч нэг зомби биш шүү дээ. Яах юм бэ? Идэрч одоо. Зомби биш. Яах юм бэ? Идэрч одоо. Энэ хоёр амархан гэдэг. Би яагаад таа. Шил хийх ч амархан те. Тэгээ шилгүүл одоо энэ завсраар чин скаунт эн чин бууд чин биш я чин нум сум харах чин өстэй. Өтөр байл та тэлчээд гэнэ зүй. Чам тангалтай байгаа мó. Энэ цонхны дундаар яг юу харуна. Тэг тэр одоо яах гэсэн үг юм. Тэр нэг скаунт нэр чинь. Торч дотор энэ дотор зөв тавьдаа маань хаа. Аха. Торч байгаа шүү дээ. Ойлгото мод байна уу? Энэ нэг юунаас дахиад энэ цонхнуудаа бүгэлж маргааш илс олж байгаа цонх чи илс тийм байхгүй шүү дээ. Чи яа чи хордсон юм байшин. Болд юм уу? Би Minecraft тоглочихээ, Fortnite тоглочихсон ш хаалга ийгээ дарж онголоод байна. Мод хэрэгтэй нэ. Би шиллав нэг молж идлээ. Ууш над би ч сүхгүй юм бащ. Тойрт илүү сүхвэн нү. X А хайл яц оо за баярлаа. Thanks. Thank you. А би фиш дэхэд хайчсан за. Ингээ одоохондоо болох юм байна уу? Thanks. Энийг ийшээгээд дандаа ийгэ дарчаад байгаа юм шиг байна. Би яа гэж бодож ийлээ сая. А тий. Модоор яаж болдгүй л үү? Ийшээд нүүрс өнө төрөрт. Нүүрс өвөл ийшээ нүүрс хийчих. Би бол энийг л чаавас энэгээр л энэ шилэг энийг бүхэлх гээд яваадсан. Одоохондоо чест хэрэгтэй юм уу? Энд ус байна. Тэгвэл Үш арк гэс хийчихсэн юм шүү дээ гурлаа. Тэгээд л энэ орой олонгод унтаад өгнө. Одоо тэгтээ өө надаа нэр төмөр ууш. Тэнь төмрийг хайлуулла тэр нэг хонь хэрэгдэг юм айчих. Хонь хэрэгдэг юм хийсэн дээр юм уу? Эсвэл армор энтер хийсэн дээр юм уу? Би энэ төмөр хайлаа шүү надад таваарай. Хайлуулаарай заа. А би ингээ хурдан гүгээд тахаар энэ юу н амархан тосчод. Оо. Хоолно. Хоолод орооч ингэж байгаа юм шиг. За энд төмөр хайлуулах үйл ажиллагаа явагдаж байна. Оо надад ч ингэ байгаа юм шиг. Оо за цонхоо яцнаа.
Ой цай. За ингээл дөрүүлж. Газар ингээ унтчих болдгоо юм уу ч гэж. О мэп та. Би байгаа төмөр өгсөн шүү. Энэ монтон жот одох хэрэггүй шүү. Гримикс яар тэгэр минималист үзэлтэй үлдээ. Үш дэлбэр чинь. Аа, таар яа. Юу? Оо. Таалагч. Орчё. Оо, nice. Гэтэ энэ шууд гадаатай золгож байгаа юм шүү, тэ. За, нүүрсөө албалж албалж. Энэ юугаар хаах юм? Зүгээр шууд модор хаачих юм. Дотор уу? Йоо, би нэг газар л унцдаг юм чинь. Биш надад жоохон торч, илүү торч байна уу? Оо, би энэ чэнэс чинь мод юу болж ирсэн шүү дээ. Энэ доор усмус байгаад тах шүүхэ. Баахан зомби нэр гисэн чинь би өмнө унчлаа. Йоо, хаа нонч ба. Зомби дуурайх хэ. Натруу юм харагцнаа чинь. За, энэ доо энэ шил явж үзмээр энэ да. Скаунт дуурайх дан. Ош энд юу вэ? Би энэ төмөр орсон. Харин энэ доошо унаад лээ. Энийг яач вэ? Одоохон доо энийг гэт хаачих гэсэн чинь юу ч вэ? Хэдүүлээ төрөөд энэ чулуу мууланд анхаарахын оронд хоол молоосаа анхаардаг гэсэн юм шүү дээ. Оо, нэг унтарчлаа. За энд энд нүүрс байна. Энэ XP нэхсгэр яа дэ? Цохилтын damage damage нэхсдэг юм яа дэ? Их хөөжил damage их авд юм уу? Эсвэл би ч яваа мэдвэ. За, бит нэг дээр нэг төмөр харсан юм да. Энд нэг төмөр өс чинь хайч уу? А тийм дэж талцсан. Бэж бэж. Би яг төмөр олцоод байгаа. Энд түр хаасаг нүүрс үүдэг нац уу? Хайч уу айнд. Нэг. Харти. Харвал. Чи юм олж идэлтэй ч юм. За таар гарч би энийгээс би энд нэг төмөр олцоод бүр төмөрийн хаардас хөглээ. За хөрхөн бас чулуу мөн үү? Биш э юу юм уу? Төмөр юм уу оллоо. Гарлаа. Өглөө олцсон шүү дээ. Үлсэж хөх гэдэг юм лээ. Энэ хэрэг нэг амтай хаг инж идэх үү? Оо. Чи таар. Одоо орл хийх хэрэгтэй. Оо би үлж өглөө. Нөгөө энэ юу вэ? Хоол мал үлж байгаа юу вэ? Анзаард юм шиг байна. Оо энэ дөхөр энийг аллаа шүү. Чи наадгаа зөв болгож идэхгүй юм уу?
Энэ над юу авсан уу? Наатаа ч болгоч яа, болгоод өгье. Болвол их юу авдаг үстэ. Уу ямар үдцээ авд юм бэ? Нүрстэй. Нүрсний албарлалт, нүрсний албарлалт. Надаа хоёр шүлэг шатнам чийг. Эдний гахаа байна. Аа. Тэр цаана илсэрч, тэр илсэн дээр очир шилээ. Аа, хоо, энэ хаагур ордог лээ. Надад идэх юм байна уу? Унаатай ч болно энэ нэг юм байсан юм шүү. А раф гэж. Лам болсон шүү. Лам. Батрын гауд идлээ шүү би. Кихэрсэн ач. Би л хурдан сэлэм мэлэм юм чанд л. Diamond сэлэм болж байгаа л энэ чинь тэгээл. Одоо юу яа? Өнөөдрийнхөө бичлэгийг хэдүүлээ зөө. Ороо игээд тэгээд байшингаа шилтээ болгоод тэгээд дуусгая. Окей. Тийш цог явж explore хийх үү? Дэш. Тэр хаал мал авчаарай. Би наа чулуу биш юу төмөр хайлуулж байгаа шүү наач. Тэр нэг байшин шиг юм байгаа цөө. Хойдо. Тэрний байшин шиг юм байгаа цөө. Тэр байшин шиг юм дээр чи. Слаш дэлбэрлээ. Gunpowder яах вэ? Чингүүнэ чи тэмүүжин тийж байна юм уу? Бадрахан тэмүүж. Ой, Night Fox гэдэг нь хин юм уу? Бадрахан уу? Би чаа тэр нь чи юм уу? Биш явлаа шүү ардаас өдрөө. Тин chest mist гэж боодгоо. Эдний хонь байна. Нэг хонь хэрэгдэг юм аа хийсэн юм уу тэмнэр? Энд хоёр хонь байна. Хоёр хонь нэг лама. Тэгээд нэг үхэр байна. Над руу харж ин алчих өгдөг. Өөс энэ чинь нэг юм юм үүс юм үүс өгөөд идэв гэсэн тэр байхгүй юу? Энийг алахгүй яа чи? Оо би морь олчлаа. За энэ алаг хар морь минийх шүү зөөе. Гэтэ энийг би яаж авах вэ? Оя яа чи хүү? Ваа, ямар ятгаат. Э а нөө юу юу? Оо fuck. Тэм үү? Өт ямар хөгий. Өшин яад гэрчтэй байгаа зэрэг та хоёр миний байгаа зэрэг хүр дэр дээ. Энэ яах хэрэгтэй газар бэ? Энэ доор марч нууц мод chest mess байдаг. Өшин дээр нөгөө нэг мөнхийн астаг гэрч л энийг ногоо биш л. Болд юм уу? Энд хагарчлаа шүү дээ. Агүй. Биш дотроос нэг юм гараад ирсэн шүү. Кристал гэнэ үү? Энэ яад энэ кристал. Өш энэ доор юу юм бол? Энэ яад өчтэй болоо юм бэ? Катаски. Энийг сонио өнгөтэй болоо гэж байна. А хич дээ. Супер хэм штт. Гой юм уу байна уу гэж бодсон ч юм. Эсвэл доорд байсныг олсонгүй юу? За, энэ ч яасан ийс олборлоо. Би ийс олборлоо. Олборлоо. Хангалтай гоо. Шил хийхэд хангалтай юу? Энийг нь А тэр мориг бол өөр юм болгоч марах юм. Портлеж яаж хийх юм?
Obsidian-ы ч олдохгүй шүү дээ. Оо, ямар ч бүтлээ. Гэхдээ Obsidian тэр юунаас өөр юм хийх боломж үүдэх юм уу? Гараар хийх хараг үүдэх юм уу? Эй, ямар хөгийн. Тэг хүмүүс ч яаж тийм амархан мэт тол бит юм бэ? Юу яа? Гэрээ одоо шилтэ олгочоод хэдүүлэг эмчилгээний цаг юу болж байна? Фарм илчих үү? Фарм ээж хөө. Чикен тэгээд тэр нөгөө нэг юм уу хонь мөн аваад ирнэ штэ. Хоёр хашаа яаж? Хашаа яаж хийдвлээ? Мод хэрэгтэй юу? Мод хэрэгтэй. За мод олборлох даалгарсан. А та хоёр нөгөө юу яадаг юм аа хийцэн? Хяргадаг юм аа. Энд ямар хөөрхөн жижиг хаш хийцэн. Жоо томсгол доо. Наач багтахгүй шүү дээ. Төмөр байгаа шингэн үү? Хяргадаг юм аа хийж ичгээс ортой олчих. Яач идэ? Би их гэж үздэ та. Оо. Ханын. Фух. Аа, энэ чинь юу лээ? Нэг нэг л болж шүү дээ. Анзаараг нэр бүгдийн дас хоног та шууд зөндөө хийч. Зөндөө хийж л та. За хяргаад үгүй. Одоо орто олно. Тайр энэ байшингаа шилтээ оо болгоцсон биз дээ. Манай хоёр бүр солир үлдэг наац. Тайр төвлийн хашаа томрох чи зөө би ор хийх ноос олоод ирэх. За. Кэсэн чи хойнод нь алга болчихвэ. Энэ лама энд чи ямар бол лама амтэн амтэн мөр бэлччихэнтэ дөө. За чамаг хэрэгнэ. Маус нэгээ тард юм хоёроо тард юм. Аа хоёроо тард. Лама хэрэгж болд юм уу? Оо дээр нь суучлаа шүү дээ. Йо. Би төмөр төр 100 дотор хийчихсэнтэй. Аа 100 дотор бүгдийг нэгэ төрчихсэнтэй. Тийм үстэ. Тэгвэл бадрах авц юм шүү. Бид бүр өчтөр гин. Он тас юм надад яг 16 шиг төмөр байна гэдэг. Авах юм уу? Миний жижиг кэн бэби үхрэв чинь. Алчих واخ. Йоолга алчих واخ. Оо. Трата маус хоёроо тарчихад байгаа юм. Би энэ ой юу гэж буцаад хийлээ шүү. За надаа дөрөв шиг ор хийх нэг ор хийх чи хэдэн шиг ноос хэрэгтэй болдог лээ. Ох за би хоньны ирэл гарлаа. Ямар юм бэ? Аа, нэр тийш фарм л хэрэгтэй юм шүү, тэ. Би энэ хоньны ноос гэж яваал. Энэ саарл хонь байна. Саарл хонь мөн хамаагүй шүү, тэ. Оо, ядарга. За, бадрах төвлөлтэн чик нэ. Бадрах чик нэ авчир чиг нэ. Би төмөр чингэн дээр юу үлдээсэн? Аа, чийсэн дээр. Гисэн чи харанхуу болчлоо унтмаар. За, миний хоньны ноос хэрэгэх ажиллагаа юу юм хийх вэ? Гайгүй шүү. Надад ч одоо хэд он бэ? 5. За, сайн. Одоо энэ хоньнуудыг дараагийн шатнаа. Минимум мөр тэнд байж лээ. Тэрийг тэгж байгаа тавчирна. Энийг гэтээ яаж авчирдیں۔ Аа нөө юу гэсэн шүү дээ. Уурах гэсэн шүү дээ. Йоо, энэ спайдер ч ямар шижигийн дугуурд юм бэ нааш. Спайдер. Аа, муухай дугуурд юм шүү дээ. Скелетон яах вэ? Ох fuck. Аа, муухай дугуурд юм шүү дээ. Муу хэ шижгийн дуурд. Йоо, би яц.
Бүш тэрнийг алтай юутай эндермен үн. Алтай юутай нэг зомби зогсож байгаа юм. Нөө надаа 9 шиг үйл болчих. Ороо ийлээ шүү. Мод байх. Аа, мод байхгүй шүү дээ. Харин тэ эндермен өдрөө нарж болдгоо шүү дээ. Тэгэхээр яах вэ? Харчия. Алуулахгүй. Намайг алахгүй. За. Ард тавиад унтцгаа дөө. За, ой, найс үрд. За. Оо, ийш тавьчихгүй юм шиг. Тэхан 3-оор хийцэн. Би цай чамд ор хийдлээ шүү гэх хэлдэг. Чи баг гэдэг үүс тавьж байгаа. За, та хоёр унтж байгаа гэе. Яах вэ? Яруулаа унтчих. Нэг дээр ор тавьж болдог шүү дээ. Унтчих болдог шүү дээ. Ор тавиад тэгээд унтуугаа тэрээ. Өөх. Я аарын дээр унтсан юм аа та. Өшин юугаа яа. За за тэгээд өнөөдөр гамшлиг хэдүүлээ өндөрлөе да. Юугаа байшингаа нэг давхар өндөр болгоч. Тэгээд өнөөдөр гамшлиг хэдүүлээ өндөрлөе. Дараагийн гамшлиг нэг удахгүй орно. Цуурд бичлэг болохоор хоорондын зайн богинохан байх бах. Тэгээд ямар ч гэсэн 7 өдрийн дараа гэхэд орцсон байна. Болж өгвөл нэгтгэх юм уу хоёр дахьхоос дараагийн гамшлиг оруулнаа. Тэр зохиосоогоод үгчтэй. Suffocate гэв. Ой ой ой. Би энэ мод бол гаргаад байгаа шүү дээ шээ. Үгүй эдгэр чинь гэтээ ингээд тэнгэр дээр байгаал байт юм шүү дээ. Юу ч үгүй. Доороо ямар ч үгүй ч гэсэн. Иш. Энэ арта. Энэ арта чаас. Хөөх юм би. Энэ хоник оруулчихвал данц надад юу байхгүй юм да. Үгүй сөх. Ох. Бихтэй таавар ягасаа тэгээд би ягаа зүгээр босчихв. Гороолаа тэгээд зөхиолал үхэл сэрэл зөхиол зөхиол юм яа. За одоо дээврээ барайд байшгаа нэг дахур өндөрлөж. Дараагийн амжилттер дараагийн амжилтлэг дээр юу яая? Байшгаа жоохон томсгоо зөө. Oh fuck. Байшгаа жоохон томсгоод тэгээд өрөө хийгээд 2 дахур юм уу 3 дахур болгоод тэгвэл бол гурлахна. Сафгээ тийсэр хагаад дуусах юм байна гэж. За тэгээд энэ хүрээд бичлэгээ өндөрлөе. Дараа дараачихан сонирхолтой бичлэгээр дуулцгаая. Тэгээд хэрвээ танаас энэ бичлэг таалагдсан бол яг одоо лайк төвчих дараарай. Дараагийн бичлэг түн удах гоох холн. Тэгээд хэрвээ манай чанал дөнгөж шинээр орж ирж байгаа бол яг одоо subscribe төвчих дараа. Тэг хажилт нэг хонхыг дарсаар миний бичлэг танд хугацаа алдахгүй notification хэлбэр ирчих болно. За тэгээд дараа дараачихан бичлэг дуулцгаая. Түр баяртай. Peace out. Оо нэрээ миний Instagram-аас шалгах амар та. За, баяр та. Дуусгая. Яа.